За одоо болчихлоо. За баярлалаа. Энэ засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулж байгаа энэ 21-2-ын 3-ын 1-т тусгсан санхүүжилтер гэдэгт улсын төсвийн дэмжлэг, за сайн дурын хандив, за энэ тоглолтын орлого, тэгээд машины дугаарын дуудлага худалдаа төдийгөр л одоо энэ сан бүрдүүлж өнөө цагийн одоо яг энэ чиг хандлагад нийцсэн одоо чанар агуулгатай томоохон хүмүүсийн байгуулт хийн гэдэг нь бол эргэлзээтэй зүйл юм аа. За ер нь энэ хүүхдийн төлөө сангийн хөрөнгийн одоо бусад их үүсвэр гэдэгт энэ хувийн хвшлийн бүтээн байгуулалт орж байгаа юу гэж асуумаар байна. Ер нь тодорхой одоо зааж өгөх хэрэгтэй байна. Яагаад тэгэхээр дэлхийн улс орнуудын жишээнээс ингээ харахад тухайлбал одоо Японд хүүхдийн хөгжил одоо энэ танин мэдхүйн чиглэлээр дагинсан 4500 одоо гаруй ордон засгийн газар за улсын санхүүжилтээс гадна одоо энэ хувь нийлүүлсэн корпорациудын хөрөнгөөр барьсан байдаг. За Солонгос улс ч одоо ялгаагүй сансар окторгуй, за байгалийн шинжилэл, за одоо мэрэгжлийн хэрхэн сонгох талаар бас энэ хүүхдүүдийн насны онцлог тохирсон хөгжлийн агуулга одоо маш өндөр тийм том бүтээн байгуулалтуудыг бол бас хийсэн байдаг. Тэгээ улс орны хөгжлийн одоо нүүр царай бол одоо хүүхдийн хөгжил бас энэ хүмүүжлээс бол ихээхэн хамааралтай байдгаа. Тэгээд энэ санг бол одоо чадвартай болгохын тулд бол орлогын одоо энэ их үүсвэрүүдийг бол нэмэгдүүлэх тал дээр бид анхаарах хэрэгтэй байна. Тухайлбал одоо энэ хувийн хвшлийг одоо нийгмийн хариуцлагын хүрээнд одоо санаачлаг оролцоог нь бол нэг талаас одоо сайтар дэмжиж өгөх, нөгөө талаар бол хүүхдийн хөгжил төлөвшөлт одоо энэ зориулагдсан энэ хөрөнгө оруулалт, за тэр дундаа бол бүтээн байгуулалтыг бол төр засгаас бодлогоор дэмжих бүх төрлийн одоо энэ татварууд дээр бол бас хөнгөлөлт дэмжлэг үзүүлэх замаар оролцоог хангах бас энэ боломжийг бүрдүүлэх одоо асуудал бол чухал асуудал юм а гэж бол бодож байна. За мөн одоо энэ дотоодын нийт бүтээгдэхүүний одоо тодорхой хувийг энэ баялагийн сан, за болон одоо бусад одоо сангууд одоо хүүхдийн төлөө санд хөрөнгө оруулалт хийх зохицуултыг бас ингээд хийж өгмөр байна. За нөгөөдөөгөр бас одоо энэ хүүхдийн төлөө фондор социализмын үед одоо хийгдсэн энэ 200 шахам том Өнөр болор гүшүүнд 1 минут нэмж үгэ. Өнөр болор гүшүүн микрофоно нээгээрэй. Энэ хүүхдийн төлөө фондор одоо энэ социализмын үед хийгдсэн байж байгаа 200 шахуун энэ том бүтээн байгуулалтыг бас энэ тордох энэ хүүхдэд зориулж одоо шин агуулгаар нь бас шин шатнд гаргаж бас энэ ашиглахад бол энэ холбогдох яамдууд бас их онцгой анхаарч одоо анхаарч бол ажиллах нь зүйтэй байна. За нөгөө төгөр гэдэг юм бол энэ 21-ийн 2-ын 3-ын 2-ын заалтыг бол бас хасах саналтай байна гэдэг маань болоод энэ хуучин журмаар буюу одоо энэ засгийн газрын тусгай журмаар томчуулын одоо нэг адил энэ шагнагдаад явж исэн одоо тэр хуучин журмаар нь явуул яасан бэ гэсэн саналтай байна. Тэгээ ер нь бол энэ хүүхдийн тодтолтой бүхнийг бол хүүхдийн төлөө одоо ашиглах хэрэгтэй байна гэдэг дээр бол яг энэ концепц дээр бол бүрэн одоо тогтмоор байна. За, саналуудыг анхааралтай тэмдэглэж аваарай.